Хавдрын ор шалнаас арай өндөр, хаа нэгтээ нулимсандаа живж байх шиг бөхчм. Цаг хугацаа тариураар хэмжигдэх үнэт орон тавилан ч юм уу даа, залилан ч юм уу, бүү мэдээ, бүгд үнэр орноо. Үхлийг минь ургуулах гэж цэцэглэн буй эд эс үзэсгэлэнтэйгээр өөрчилж, бас өмхийрүүлж орхино. Лабораторид дүүжлүүлсэн энгийн шалтгаан үл мэдэгч адил лангуун дээр тараасан задлан болохыг хождож ухаарна. Шинжлэх ухаан намайг хэн гэдгийг мэдэхгүй. Ширгэсэн судастай хүүрийн зуулт үг дийлэхгүй. Үнэндээ би амьдрахын төлөө тэмцэж буй хүсэл юм шиг үгүйлэгдэн мартагдаж буй хүн зовхины гүн амьсга. Туршилтын сүүлчийн амьсгал ч надад хэрэгтэй. Тунгийн зүүдэнд илийрэн санагалзах өвдөлт ч бас үнэтэй. Энд би ирэхдээ өвдөлтөөс төрсөн үр могой юм. Эргэн явахдаа ч үхэх гэж бишээ, үлдэх гэж үхэж байгаа үр дүн юм аа. Эмнэлгийн гэрэлд нүцгэлж буй сүнсний минь ичдэс эсэргүү чөтгөр эсвэл энэ бүхнийг нуусан бурхан, нар үзээгүй нийгмийн сэтгэл гутрал дахь өнчин эрх намайг чанаж буй таны үгүйсгэлээр тахал болон гангарч байдаг.